Эдийн засгийн хөгжлийн яам гудамж төсөл үзүүлж байна. Туулын хурдны зам. Энэ хурдны зам нь Улаанбаатар хотын төвийн хэсгийн зүүн цэг болох Баянзүрхийн товчооны орчмоос эхэлж Туул голыг Баянзүрхийн гүүрний баруун талаар хөндлөн гарч олон улсын төмөр замтай түнэл үүсгэн огтлолцож хотын босоо тэнхлэг болох Улиастай амны замтай хоёр түвшний уулзвар үүсгэн Туул голын хойд эрэг дагуу цааш баригдах болно. Туулын хурдны зам нь Их Тэнгэрийн зам болон дараагийн ээлжинд баригдах Сэлбэгийн хурдны замтай гурван түвшний уулзвараар огтлолцоно. Мөн үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн баруун талаар орж ирэх Сэлбэгийн хурдны зам дээр хоёр түвшний уулзвар баригдах юм. Ингэснээр Туулын хурдны зам нь хотын замын хөдөлгөөний ачааллыг зүүнээс баруун чиглэл төдийгүй босоо чиглэлүүдэд татан авч богино хугацаанд дараа дараагийн чиглэлүүдэд хуваарилах боломж бүрднэ. Хурдны зам нь Зайсангийн гүүр орчмоос баруун тийш 2 км зайд аюулгүй байдлыг хангасан зориултын хийцлэл бүхий далд туннелээр үргэлжлэнэ. Ингэснээр Туул голын экосистемд сөрөг нөлөө үзүүлэхгүй байх. Явган зорчигчдын ая тухыг хангасан ногоон байгууламж бүхий амралт зугаалгын талбай тохилог орчныг бүрдүүлэх ач холбогдолтой юм а. Туннелийн системээс цааш ажилчдын гудамжтай хоёр түвшний уулзвараар холбогдоно. Түүнчлэн дөрөвдүгээр цахилгаан станцын урд хоёр түвшний бас нэг уулзвар үүсгэснээр өнөр хороолол орчмын замын хөдөлгөөн хурдны замд нийлэх юм. Хурдны замын дараагийн уулзвар Сонсголонгийн гүүр орчимд баригдах бөгөөд нисэх, Яармаг, Баян хошуу, Толгойд чиглэлийн автомашины урсгалыг хурдны замд төвлөрүүлэх, хурдны замын хөдөлгөөнийг дээрх чиглэлүүдэд түгээх үүрэгтэй байх болно. Ийнхүү хотын төвийн хэсгийн зүүн захаас баруун зах хүртэл хэвтэй тэнхлэгийн дагуу олон түвшний уулзваруудтай анхны хурдны замыг Улаанбаатараас хойд болон баруун чиглэлд явах замуудын уулзвар хүртэл 33 км үргэлжлэх юм а. Энэхүү замын дараагийн хэсгийг Баянзүрхийн товчооноос Налайх Тэрэлжийн замын уулзвар хүртэл барих бөгөөд гудамж төслийн хүрээнд нийт 50 км хурдны замыг Улаанбаатар хотын зүүнээс баруун чиглэлд барихаар төлөвлөж байна. Та бүхэнд гудамж төслийн хүрээнд баригдах Туулын хурдны замын тухай товч танилцууллаа.